Энэ залуу чи ингээ иргэний үнэлгээ харуулахаар ерөөсөө юу яахгүй. За гарч байгаа шүү дээ. Хүний нэр тоохгүй. Энэ хоёр овогтой 3 гэж байгаа үст дээ. За бодлооч та хоёр ч гэсэн хэцүү бай. За нэрээ хэлчихээ та. Үгүй. Хоёр овогтой 3. 2-ийн 3. Ёо. 2 гоогийн 3. Ноо гаргачихгүй. Ноён 2 гоогийн 3 гэдэг ачиж чаддаа. Ноо гаргачихгүй. Энэ харалтай энэ CIT-га 44. Яг зүгээр яг бүр юун дээр бичнэ гэвэл одоо энэ LOC дээр би ингээд нэрээ бичээ харуулсан. Энэ би Miyamoto гэж бичээ заа юу. А та намаа тав явчих. За олоо. Stepsy Samstack гэж үү. Оо заа юу. Хоёр овогтой 3 байна уу? Хоёр овогтой 3 аа. Хоёр овогтой 3 байна. Яагаад надад нэрээ худлаа хэлсэн юм бэ анханасаа? За. 6 овогт 7 гэж хэлээ өстө хуурамчтай. Тэр чинь яг л тэгээд хасагдсан байхгүй юу та. Хөөе, царайлаг.